Сайн байцгаана уу үзэгчид ээ. Бид нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар үүгээр эхэлж байна. Манай зочноор Улсын их хурлын гишүүн Уул уурхайн сайд асан Га-Оюу оролцож байна. За, таныг уул уурхайн сайд байхдаа энэ салбарт 9 томоохон ажил хийсэн гэж би нэг том сэтгүүл дээрээс уншиж ирсэн л да. Тухайлбал бензиний худалдааныг нэгдсэн бодлоготой болгосон, Монголын алт одоо Монголдоо үлддэг болсон, элс хайргийг ашиглах эрхийг одоо орон нутагт нь олгодог болгосон, эрдэс баялагын салбарын орлогоос орон нутагт хуваарилах хэмжээ одоо нэмэгдсэн зэрэг ийм томоохон 9 бодлогын шинэчлэлийг энэ салбарт хийсэн гэж би уншиж ирсэн юм байна. Энэнээс яриагаа эхэлье гэж бодож байна. За, баярлалаа. Тэгээ одоо шинэчлэлийн засгийн газрын үед уул уурхайн сайдаар ажиллаж байсан. Тэгээд ер нь бензиний шатхууны худалдаа бол үргэлжлэл анхаарал татсан юм асуудал байсан. Тэгээ яг би бас улсын их хурлд байхдаа эдийн засгийн байнгын хороон дээр байхдаа нэлээд судалж ирсэн. Шийдмээр юмнууд байгаад байдаг. Тэгэхдээ шийдэгдэхгүй байсан. Тэгээд засгийн газрын гишүүн болсон учраас бас бодож ирсэн, судалж ирсэн юмныхаа дагуу асуудлыг хурдан тавиад зүй голдролд нь оруулсан гэж ингэж бодож байгаа юм. Тэгээ яг зүгээр юу гэдэг нь зах зээл талаас харахаар ганц орны ганц компаниас л хамааралтай. Тэгээд л бараг л одоо хэлсэн үгээр нь явсаар ирсэн ийм байдалтай байсан л да. Одоо юу гэдэг Орос нефть компаниас Монгол улсад нийлүүлэгддэг бензиний хилийн үнэ ганцаараа 3 400 долларын өндөр үнэтэй. Би энэ яагаад ингэж юм бэ гэхээр үгүй одоо бид нар тэгээд л байхгүй юм чинь хэлсэн үнээр нь авахаас өөр аргагүй гэдэг. Бараг манайд үнэ зохиогоолгдсон байдаг байх юм шин. Тийм, дундаа бас нэг Монголд Монгол Орос нефть гэсэн хамтарсан тийм компанитай. Тэгээ ийм асуудалтай байсан. Тэгээ бид энэ түүхий нефть гаргаад байна. Тийм учраас энэний хооронд ер нь бол нефтийн улс орнууд, нефтийн улс орнууд түүхий нефтийн хооронд бензин авдаг юм байл шүү дээ. Энийг тавья. Тэгээ нөхдүүдтэйгээ хамтраад багаар ажилласан. Тэгээд оронд нь бензин өхөр болсон. За, тэгвэл түүхий нефтнээс бензиний үнийг яаж бодох вэ гэд. Тэгэхээр түүхий нефтийн биржийн үнэ жишээлбэл манай энэ Дорнодын 19 21 дугаар талбайн түүхий нефтийн үнэ Сингапурын хөрөнгийн бирж дээр байнга гарч байгаа шүү дээ. Тэндээсээ боддог тэгш нь бодоод, за би ч бас өөрөө барууны оронд нефтийн химийн чиглэлээр бас мэргэжил эзэмшсэн ийм юм байгаа. Тэгээд тэр асуудлаа шийдчихэд эргээд Орос нефтэд асуудлаа тавьсан. Эхлээд бол дургүй байсан. Тэгээд за тэгвэл түүхий нефтээсээ бензинийхээ үнийг боддог болъё гэд. Тэгээ гэрээгээ шинэчилж хийсэн. За, ингэснээр нэг 13 онд шиг санаж байна. Яг ерөөсөө нэг сард нэг удаа хилийнхээ үнийг бид нар 250 доллароор бууруулж ирсэн. Тэгээд цаашдаа бол их маш амархан болсон. Ямар ч маргаан байхгүй. Түүхий нефтийнхээ үнээс бензинийхээ үнийг тооцдог. Боловсруулалтын зардлаа хасдаг ийм байдлаар ийм болсон. За, нөгөө талаас түүхий нефтийнхээ оронд бензин авдаг болохоор нөгөө нэг компаниас хараат байдал нь бол бас багассан. Тэгээ нэг 10 20%-ийг авчиж байгаа. За, өшөөч бас компаниудаас нэгэнт биднүүд бензинийхээ хилийн үнийг тооцдог болчихсон учраас өөр компаниуд санал болгосон ч гэсэн өрсөлдүүлээд авах боломж бүрдсэн. Тэгээ энэ бол одоо энэ бензиний, нефтийн энэ худалдаа ямар ч байсан бизнесийн зарчимд нэгдсэн гэж одоо нийцсэн гэж ингэж хэлж болох юм байна. Хоёрдугаар асуудал нь бол Монголын алт Монголдоо үлддэг болгосон гэж. За, тэр асуудал бас л олон жил ярьсан. Яг энэ улсын их хурлын гишүүн байхад л ярьдаг. За, нөгөө алт нь ингээл гараад байна. Одоо далд байдлаар гараад байна. Тэгээд судалгаа хийхэд үзэхээр нэг 4 5 тонн алт л одоо хаашаа чим газрын гар руу орсон юм шиг алга болчихсон байдалтай иймэрхүү асуудал гараад байсан. Тэгээ яг бас бид нар улсын их хурлаар зөндөө л ярьдаг байсан юм л да. Тэгээ засгийн газрын мөрийн хөтөлбөрт би энэ алтны худалдаанд ил тод байдлыг бий болгоно гэд оруулсан ч би наадах чинь ер нь дийлддэггүй асуудал гээд ерөнхий сайд минь тэгж хэлсэн. Үгүй тэгээд гарцгүй юм гэж байхгүй шүү дээ гэд. Яг тэгээ судлаад үзэхээр хамгийн гол нь бол бид алтан дээр тухайлбал хоёр хөршөөсөө хэтэрхий өндөр нөөц ашигласны төлбөр авдаг. Тэр нь борлуулалтаас авдаг. Тэгэхээр алт чинь бол өөрөө одоо агаараар машинаар тээвэрлэж болдог янз янзын юм асуудал байдаг. Тэгээд жишээлбэл урд хөрш маань бол юугаар импортоор орж байгаа алтны нөөц ашигласны төлбөр бол 2%. Оросын холбооны улс бол 3-аас 4%. Тэгэхээр чинь манайх чинь суур 5 нэмэх нь үнийн өсөлтөөс авахуулаад хамаараад 5 байдаг. Тэгэхээр. Тэгээ энэ чинь бол нийт борлуулалтаас авч байгаа. Борлуулалтаас авч байгаа 10% татвар гэдэг бол татвар төлөхийн төлсний дараах ашигын бараг 30% тэй тэнцэнэ л дээ. Тэгэхээр эндээ байна гэдгийг бол ойлгосон байсан. Тэгээд асуудлыг тавиад Монгол банкндаа тушаасан тохиолдолд бол 2.5, тушаагаагүй бол тэр 10% төлнө гэдэг нөөц ашигны төлбөрийг. Тэгээ ер нь бол за 20 дугаар зуунд ч 21 дугаар зуунд ч алт гэдэг эрдэнэсийг бол тэр төсөв гэхээсээ илүү тусмаа жаахан одоо эдийн засгийн хувьд жижигвтер байгаа эсвэл хөгжиж байгаа орнуудын тухайд бол нөгөө гадаад валютын нөөцийг нэмэгдүүлэх энэ чиглэлд гол зорилтоор ашигладаг. Тэгээд ашигладаг. Тэгээд үр дүн бол гарсан нэг 13 онд хууль батлагдсан. 13 онд хууль батлагдаад 13 оноос өмнөх дунджийг аваад үзэхээр нэг 4.5 тонн л Монгол банкнд тушаагдсан. Бусд нь бол экспортлогдсон. Тэгэхдээ түрүүний хэлдэг 4-5 тонн алт бол одоо алга болчихдог гэсэн ийм хууль хяналтын байгууллагын мэдээлэл байсан. Тэгээд 14 онд бол 13.8 тонн алт тушаагдсан. 50% нь иргэд тушаасан байдаг. Одоо манай бичил уурхайчдаг гээд байж байгаа. Тэгэхээр 2.7 дахин нэмэгдсэн. За энэ 10 14 онд 15 оны тухайд бол ерөнхийдөө одоо үр дүнд гарч байгаа. Онон эцсээр ер нь нэлээн их тушаагддаг. Ямар ч байсан 14 оноос бол би илүү нэг 15 6 тоннд бол өлгөн хүрчих байх гэдэг ийм байдалтай байгаа. Тэгэхээр тэр 2.7 дахин нэмэгдсэн тэр хэмжээг нь аваад үзэхэд Монгол банкны гадаадын нөөцийг бол нэг жилд нэг 400-аас 500 сая доллараар нэмэгдүүлэх ийм үр дүн гарч байгаа. Энэ нь бол өөрөө бас одоо үндэсний валютын тогтвортой байдал. За тэгэл одоо бид хүн бүгдээрээ мэдж байгаа. Тийм иргэдийн амжиргааны өртгийн тогтвортой байдал бүхэл юмд чухал. Ер нь алт гэдэг эрдэнэс бол бас ийм чухал юм аа. Тийм учраас зөв газар орсон болов уу гэж ингэж бодож явж байгаа. Тийм олон жил яригдсан нөгөө газрын тосны тухай хуулийг гаргах гэж. За бараг нэг жил хагас юм болсон. Тэгээд бас аюулын хууль гарчихсан. Зүгээр нэг зүйлийг онцлоход улс төрийн бодлогоор дэмждэг болсон. А юу нэг их маргаан гараад идэг штэ. Нэг юу яадаг гэдэг нөгөө нөөц ашигны төлбөр чинь бол эзэн орны байгалийн баялагын эзнийхээ хувьд авдаг ийм татвар. Тэгээд тэрийг жишээ анхны гэрээн дээр аваагүй байсан л даа. Тийм учраас хууль байхгүй, хуулиндаа тэгж заагаагүй. Тийм учраас ярьж байгаад нөөц ашигны төлбөрөө аваад тэрний дараа бүтээгдэхүүн хуваах гэрээгээрээ зардлаа хасаад бүтээгдэхүүн хуваах гэрээгээрээ авдаг болсон. Ингэснээр бол одоо Монгол улсын экспортлож байгаа газрын тосноос бүтээгдэхүүн хуваах гэрээгээрээ одоо авах ашиг бол ямар ч байсан 50%-аас доошгүй болох ийм эрх зүйн орчин бас бүрдсэн байгаа. Нэлээн сайн өрсөлдөх чадвартай ойлгомжтой хууль гарсан, бас шинэ боломжийн эрх зүйн орчин бүрдсэн гэж ингэж хэлмээр байгаа. Ер нь тэгээд уул уурхайн салбарт эрх зүйн орчин тогтвортой байх нь маш чухал юм байна лээ. Тэгээд бид нар бас эрдэс баялагын салбарт баримтлах бодлого дөнгөж одоо жишээлбэл засгийн газар байгуулагдсанаас нэг жилийн дараа л улсын хурлаар батлуулж чадсан л даа. Тэгээд тэн дээр ер нь бол энэ хууль санаачлах эрхтэй субъектүүд байгаа. Тэгээд тэндээс хууль санаачилсан тохиолдолд заавал бодлогын зөвлөлөөр хэлэлцэж бай. Тэр бодлогын зөвлөл нь бол олон талын оролцоо хангасан бай. Бизнес эрхлэгчдээсээ бай, хөрөнгө оруулагчдаасаа бай, эрдэмтдээсээ бай, төр засгийн хүмүүс бай. Тэгээд одоо судалж үзчихээж хариу өгөх. Тэгээ энэ асуудлыг бас бодлогодоо оруулсан, мөн ашигт холбооны тухай хуулинд ч бас оруулж чадсан л даа. Тийм учраас ер нь тогтвортой байх нь чухал гээд. За тэгээд нөгөө ер нь бол хүндэл үед уул уурхайн сайдын ажлын албыг хассан гэж боддог. Тийм. Тэгээд одоо маш хүнд ингээ хүн артай уулзахаар л үгүй ер нь та нар бол хэцүү штэ л гэдэг. Яагаад гэхээр үгүй одоо 106 лиценз гээл байж байгаа. Нэг авилгал хээлэх уулын асуудлаас болоод 3 4 лицензийн асуудлаас болоод баахан лиценз хүчингүй болгоцсон. Сонгуулийн үед л гэнэтхэн урт нэртэй хууль хэрэгжлээ гээл ингээд яасан нэг нийт өгсөн лицензийнхаа одоо 40 орчим хувийг зогсоогоо хаячихсан. Тэгээд 1340 орчим лиценз. Тэгээд тэр дотор нь жишээл 30% гадны хөрөнгө оруулагчид байдаг. Төрөөс одоо ороод ир гээд ингээд оруулж ирээл тэгэл хайгуул хийгээл газрын хэвлий рүү мөнгө хийж гарна. Гэнэтхэн хууль гаргаад зогсоочихно гэдэг бол ер нь бол байж боломгүй асуудал юм байл л дээ. Тэгээд энэ бол бас нэлээд хүндрэлтэй байсан. Одоо тэр түрүүчээс нэгээр хэлэх юм бол нөгөө хаан ресурсын. Тусгай шилжүүлэг хүчингүй болсон. Олон улсын арбитр дээр очиж ямар ч маргаан байхгүй. Хүний мөнгийг төрийн зөвшөөрлөөр газрын хэвлэл рүү хийлгэчхээд тэгээд зогсоочих юм бол тэгээд нөхөн олговрыг олгохгүй бол угаасаа ерөөсөө хаашаа шүтлэхгүй юм л асуудал байдаг юм байлээ. Тэгээд тэр нэг урт нэртэй хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуульд өөрчлөлт оруулах хуулийн төслийг өргөн барьсан. Тэгээд тэрэн дээр бас сайхан ялгаад, за модтой газар өгсөн, тэгээд хүн одоо газрын хэвлэл рүү мөнгө хийчихсэн байх юм бол тэр модын хэрэглээ тариулъя. За голынхоо хувьд бол нэг 200 метрээс татагчвал больё. За яг жинхэнэ одоо гол горих их бүрддэг ийм газар бол ерөөсөө тэг байя. Тэгээд одоо нөхөн олговрыг л олгохоос өөр аргагүй л гэж ийм байдлаар шийдвэрлэсэн. Тэгээд энэ салбарт нэлээн их гомдол янз янзын юм яваад байсан. Тэр нь бол аваад дарагдсан болов уу гэж ингэж л ойлгож байна. Уул уурхайн сайд байсны хувьд нэг асуулт асууя. Та сайд болоод удаагүй байхдаа Оюу толгойн одоо хөрөнгө оруулалтын хэрэг эргэж харна гэж хэлсэн нь нэлээн шүүмжлэл дагуулж байсан тухайн үед. За одоо бол ерөнхий сайдын угсруулах бичгийг их хурлд өргөн барьчихсан байгааг бид бүгд мэдэж байна. Энэ бичиг дээр Оюу толгойн зардлын хэтрэлтийг хүлээн зөвшөөрсөн нь ерөнхий сайдын угсруулах үндэслэл болсон гэсэн ийм утга агуулгатай өгүүлбэр бий. Тэгэхээр яагаад тухай бүрт нь Монголын засгийн газар зардлын хэтрэлтийг хянаж байгаагүй юм бол гэдэг нэг асуулт байгаа байна. Тийм ер нь одоо алтан үеийн засгийн газар, шинэчлэлийн засгийн газар байгуулагдаад тэгэл засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрөө батлуулдаг. Тэгээд тэр үед чинь бол улсын их хурлаас за хөрөнгө оруулалтын гэрээнд өөрчлөлт оруулаа гэдэг энэ зүйлийг бол баталж өгсөн. Тэгээ улсын их хурл баталсан учраас засгийн газар хэрэгжүүлэхгүй болохгүй. Засгийн газар хэрэгжүүлэхийн тулд салбар хариуцсан сайддаа үүрэг болгодог. Тэгээд Оюу толгойн гэрээнд хөрөнгө өөрчлөлт оруулаа гэдэг саналыг тавьсан, албан ёсоор тавьсан, хүлээж авах боломжгүй гээд тийм хариулт 12 онд л өгсөн, 12 оны 11 сард. Тэгээд тэр асуудал өнгөрсөн гэдгийг нэг хэлмээр байна. За зардлын хэтрэлт бол өөрөө их анхаарал татсан ийм асуудал л да, тусмаа хувь эзэмшиж байгаа субъектийн хувьд засгийн газар ч байсан, иргэн ч байсан, бусад аж ахуйн нэгж ч байсан ийм л асуудал. Тэгээ гол нь энэ анхны хөрөнгө оруулалт бол гэрээнд бол 4 тэрбум төгрөг гэж ингэж оруулсан ойролцоогоор. Тийм. А 2007 онд гэрээ орж ирж байхдаа бол 2.7 тэрбум доллар байсан. Тэгээд за яг ер нь бол бас юу ч байхгүй газар шинээр том ордын байжуулах үйлдвэр байгуулна, том бүтээн байгуулж байгаа тийм учраас зардлын нөөцтэй байх ёстой гээд. Тэгээд дөрвөөр нь явуулж ирсэн. Бас л хил амыг дагуулж ирсэн. Ер нь бол 2000 одоо 7 онд жишээлбэл 2.7 он дээр байсан бол яагаад одоо 9 онд батлахдаа 4 тэрбум болчихдог юм гээд. За тэгээд 9 онд чинь Монгол Ардын нам засаг орж ирсэн. Тий, тэгээд ингээд юу яг мэдээж тэр гэрээ ингээд явагдсан. За тэгээд энэ тэр анхны хөрөнгө оруулалт нь бол 10, за 9, 10, 11, 12 4 жил. За 4 жилд бол одоо нөгөө 4 тэрбум доллар чинь 6.6 тэрбум доллар болсон. Тэгээд яаж юм гэхээр энийг өөрөөр хэлбэл тухайн үед улсын их хурлын олонхийг бүрдүүлж ирсэн эсвэл олонх байсан засаг барьж ирсэн тэр засгийн газар чинь хувь нийлүүлэгч тэр зардлаа хянаж явах хэрэгтэй. А тэгтэл 12 оны 8 сард Алтан үеийн засгийн газар байгуулагддаг. Өөсөө өөрөөр хэлбэл нэгдүгээрт хувь нийлүүлэгч засгийн газар, хоёрдугаарт нь тэр ТҮЦ-ийн тэр хянаж явах хэрэгтэй. Ингээд зардал нь хэтэрсэн. За энэ хэтэрсэн зардлаа яах вэ гэхээр энэ дээр нэг анхаарал татсан асуудал байдаг. Анхны хөрөнгө оруулалтын тухай 4 тэрбум долларын 60% буюу 2.4 тэрбум доллар. Тэрний 1.8-ыг хөрөнгө оруулагч гаргана. 800 сая долларыг Монгол гаргана. Тэрнээс бусдыг нь бол зээлээрээ явчихна гэсэн. Тэгэхээр анхны хөрөнгө оруулалтын зардал учраас энэ зардал нэмэгдэх юм бол хөрөнгө оруулагч талд хохиролтой. Өөрөөр хэлбэл хоёуланд нь хохиролтой. Гэхдээ өөрөөр хэлбэл бид бол Оюу толгойн менежмент, одоо гүйцэтгэх удирдлага, санхүүжилт, мангуужилт ерөөсөө оролцдоггүй шүү дээ. Тэгэхээр өөрөөр хэлбэл нөгөө талдаа зардал хэтрэх асуудал нь нэгэнд менежментийг хийж байгаа учраас ашигтай тусах ийм асуудал байдаг. Энэ бол хаа ч байдаг. Ер нь бол зардал дээр ажилладаг, хөрөнгийн зах зээл дээр ажилладаг, давуу эрх барьж байгаа нь бол тэгээд тэрийг хийгээгүй л байсан юу ч байхгүй. Тэгээд өөрөөр хэтэрсэн гэж сууж идэв. Тэгэхээр энэ чинь өөрөө асуудал яаж нь өөрөөр хэлбэл Монголын засгийн газрын одоо гаргах ёстой зардал эргээд ногдол ашигаас хасуулах ёстой зардал нэмэгдчихээд шүү дээ. Тэгэхээр Энд нь бол одоо жишээлбэл одоогийн эрх барьж ирсэн Монгол Ардын намын засгийн газар Монголын төрийг төлөөлж тэр зарлаа хянаагүй л байсан. Тэгээд тэгэх байтугай ер нь бол засгийн газар дээр одоо манай нөгөө хүний хөгжил сангийн тухай хууль биш үү? Тэрүүгээр бол засгийн газрын хэрэглэх газрын дарга чинь гол нөлөөтэй оролцдог. Гэтэл одоо нөгөө оюун толгойн зардлыг хэтрүүлсэн гээд ер нь одоо Сайханбилэг ерөнхий сайдыг огцруулах гишүүдийн жагсаалтын дотор жишээл тухайн үед нөгөө засгийн газрын хэрэглэх газрын дарга байсан хүн нь оролцсон явж байгаа жишээтэй. Нэг ийм асуудал байдгийн. Тэгээд жишээлбэл зүгээр би бол шүүмжлэлтэй хандаж байсан. За бодит тохиолдолд нэг одоо жишээлбэл гарцаагүй Монгол улсын хууль тогтоомж олон улсын дүрэм журамд нийцэхгүй нэг асуудал байдаг. Энэ гэрээн дээр Монгол Улсын засгийн газар санхүүгийн зөвлөх компани авахдаа нэг компанийг авсан байдаг. Тэгэхээр тухайн үед манай Оюу толгойн тусгай зөвшөөрөл эзэмшигч компани хамгийн их хувийг бараг 90 орчим хувийг эзэмшиж байсан. Айванхой Майнз компани эхний 10 дотор орох хувьцаа эзэмшигчийг санхүүгийн зөвлөхөөр сонгосон байдаг байна. Сонирхлын зөрчилтэй одоо компани Тэгээд одоо нөгөөх нь юу болж байна гэхээр гэрээ байгуулагдсанаас 12 оног дуусах хүртэл хувьцаан дээрээс зүгээр ингээд судлаад үзэхээр нэг 680 орчим сая долларын ашиг хийсэн л байдаг шүү дээ. Тэгэхээр энэ бол яаж яах гэхээр өөрөөр хэлбэл тухайн үед эрх барьж байхдаа ямар сонголт хийж байсан юм бэ? Энэ чинь ямар учиртай юм бэ гэдэг л ийм асуудал. Гэхдээ одоо монголчууд өөрөөр хэлбэл энэ дээр бид тэр аль нэг хөрөнгө оруулагч талд буруу гэдэг шаардлага байхгүй. Өөрөөр хэлбэл монголчууд л шийдэж явсан Монголын одоо тэр үеийн маарын засгийн газар байсан ч өөрөөр хэлбэл Монголын засгийн газар шүү дээ. Гэхдээ өнөөдөр өөрөөр хэлбэл өөрснөө байхдаа хийсэн зүйлийнхаа үр дүн тэр үргэлжлэлийг өөрөөр хэлбэл бусдаа буруухах гээл ийм байдлаар байх чинь бас болохгүй л дээ. Энэ чинь ой санамж гэж байгаа. Тий. Одоо жишээлбэл эдийн засгийн өсөлтийг бол улс төрчид гаргана гэж байхгүй шүү дээ. Зөв. А ер нь бол Эрдэсэн бялаг нь гаргаж чад бодвол одоо баялаг бүтээгчид олборлогч компаниуд л гаргаж байгаа шүү дээ. Тэгэл тэр одоо эдийн засаг буурчлаа л гэж гаргаас. А тэгвэл ятгатай тэр гэрээн дээр санхүүгийн зөвлөх компани сонгохдоо сонирхлын чиглэлгүй компани сонгочихгүй яасан. А зардлаа хянаж яахгүй яасан гэдэг асуудал ингээл үүсдэг. Тэгэл ер нь бол ингээд сонгуул төхөөд хэт улс төрчүүд ирэхээр ер нь бол ой санамж байхгүй болчтой л да. Ийм л асуудал харагдаад байгаа. Тий. Бодит үнэн нь бол энэ. Энийг бол одоо жишээлбэл баасан давж л мэдж байгаа хэн олонх байсан, юу болж байсан гэдгийг. За Отгоо ч гэсэн хэвлэл мэдээллийн салбарт байсан улсууд мэдж байгаа. Энэ дээр бол ямар нэгэн худлаа зүйл байхгүй л дээ. Одоо жишээлбэл Алтанхуягийн засгийн газрын үед нийт чуулганы хугацааны 62%-ийг хэн нэгнийг огцруулах асуудал илдсэн байдаг. Тэгэл одоо дахиад ингээл тавигдчих. Дахиад тавигдахаараа за шинэ асуудал байвал бас ойлгоно. А юм шинэчлэх, сайжруулах энэ улс орон хэрэгцээтэй зүйл байвал бас болно. Гэтэл өөрсдийнхөө өөрсдийнхөө хийсэн юмыг өөрсдийнхөө хийсэн, өөрсдөө хянаж явах ёстой юмаа хянаагүй байж л эргээл ингээл ороод ирнэ гэдэг бол сайн биш юм. Тэгээд ер нь бол тэгэл засгийн тогтворгүй байдал гэдэг хэн тогтворгүй болохоор хэн хохирдог гэхээр л ингээ иргэд л хохирдог, бизнес эрхлэгч л хохирдог. Ийм л асуудал та. Тэгээд ийм л байна. Тийм бодит байдал нь тэгээд яг учраа олно үзээ гэж ингэж бодож байна. Тийм. Манай Васка сайд таныг уул уурхайн сайд байсны тань хувьд энэ салбарт бас томоохон шинэчлэл хийж ирсний чинь хувьд Оюу толгойг ялчгүй асуухгүй өнгөрч болсонгүй. За миний хувьд бас нэг танаас нэг асуухгүй өнгөрч болохгүй асуудал байна. Та бол Улаанбаатар хотын Баянзүрх дүүрэг хамгийн их хүн амтай дүүргээс 12 жил 3 удаа улирч сонгогдсон парламентын гишүүн. Улаанбаатар хотын иргэдийн хамгийн тулгамдсан асуудал бол орон сууцчуулалт байдаг. Сүүлийн 20 жилийн хугацаанд бол орон сууцны зээлээр орон сууцнд орсон өрх бол нэг 10,000 гаруйхан л байсан. Гэтэл сүүлийн 3 жилийн хугацаанд одоо 76 мянган айл орон сууцтай болчихжээ. За сая оны өмнө бол ипотекийн зээл, орон сууцны зээлийг тойрсон нэлээд асуудал боллоо. 5 сард нь уул уурхайн сайд байсан Цогтбаатар урьдчилгааг 10% болгоно гэд мэдэгдсэн чинь орон сууцны борлуулалт саарсан. Тэрэн дээр нэмээд үндсэн хуулийн цэцэд гомдол ирээд ингээ үндсэн хуулийн цэц үл хөдлөх хөрөнгийн барьцаалан зээл зөвлөх тухай хуулийг хүчингүй болгоод тэгээ энэ зээл зогсоод хэсэг зогслоо. А харин авууштай нь бол та бүхэн бол энэ хуулийг яаралтай горимоор хэлэлцээд энэ 7 хоногт баталчлаа. Одоо цаашлаад зээлийн хүү 5% болно гэж байна. Тийм ээ. Тэгэхээр та энэ нийслэлээр сонгогдсон. Тэр тусмаа Баянзүрх дүүргээр сонгогдсон парламентын гишүүний хувьд. Бас танай сонгогчдод нэлээд таатай мэдээлэл байгаа байх. Энэ дээр өөрийнхөө байр суурийг илэрхийлээч. Тийм. Тэгээ ер нь энэ нэг улс орон ардчилсан улс орон зах зээлийн эдийн засагтай улс оронд төр иргэдийн урд дураар тавихаас илүү нэг ая тухтай ажиллаж амьдрах нөхцөлийг бүрдүүлэх зохицуултыг хийх ёстой л доо. Тэгэхээр тэрний үндсэн ажил нь нэг иргэдээ орон сууцтай болоход хөнгөлөлттэй урт хугацааны зээл олгох ийм л асуудал юм шүү дээ. Тэрэнд хамгийн гол асуудал бол нэгдүгээрт гурван асуудал. Дэд бүтцийн асуудал бий. За одоо жишээл Баянзүрх дүүргэхэд Амгалангийн дулааны цахилгаан станц нөгөө мөн бондын хөрөнгөөр баригдсан. Одоо Баянзүрх дүүрэг бол ер нь бол энэ дэд бүтцийн хувьд бол одоо бүх асуудал ингээд шийдэгдэж. Сая бол хүүтэрсэн чинь хүмүүс одоо энэ хүүтэрлээс чинь түрүүлж Амгалангийн станцаа барьсан болсон байх шүү гэж. Хоёрдугаар асуудал нь бол санхүүжилтийн асуудал. Тийм. А гуравдугаар асуудал газрын асуудал байдаг. Тэгэхээр Монгол улс чинь нэг хүн тоногдох газар нутгаараа бол үнэхээр одоо дэлхийд нэгт юу шүү дээ. Тэгэхээр санхүүжилтийн асуудлыг шийдэх шаардлагатай байсан. Тэгээ санхүүжилтийн асуудал нь бол яг л энэ одоо жишээлбэл сая тэр тэтгэврийн нэрийн даас гэж ярьдаг тэтгэврийн сангийн чөлөөт үлдэгдэл дээр суурилаад ингээд явцдаг нэг ийм тогтолцоо бий. А нөгөө талдаа бол төр хувийн хэвшил ингээд маш олон хувилбарууд ингээд байдаг. Тэгээд энийг бол сая зүй голирлоор нэхлэвсэн. Зүй голирлоор нэхлэвсэн гэдэг нь за өмнөх одоо эрх баригчдын үед бол сонин юм төсвөөс хийх гээд байсан байхгүй. Төсвөөс орон сууц барьдаг зах зээлийн эдийн засгийн орон гэж байхгүй. Төсвөөс одоо юу гэдэг санхүүжилтийнх нь хүүг төлөөд явдаг орон гэж бас байхгүй л дээ. Тийм. Тийм учраас бид бол Монгол банкныхаа үнэт цаасаар барьцаалж арилжааны банкудаар зээл өгүүлээд эргээгээд бид тэр үнэт цаас биш үү тийм Монгол банкнаас гаргаад эргээд Монгол банкныхаа Монгол банк тэр үнэт цаасаа мөнгөжүүлээд л явчихж байгаа л ийм л хувилбар. А зүгээр яг хуу мэдээж тодорхой түвшинд валютын ханшинд бол нөлөөлсөн байхад үгүйсгэхгүй. А нэг ийм байдлаар ингээд шийдэгдээд явж байгаа юм. Ер нь бол одоо энэ иргэдийн орон сууцны асуудлаа нийтэд нэг шийдэх тэр санхүүгийн тогтолцоо шийдэх энэ асуудал бол өөрөө улс орны хөгжилд бол хамгийн чухал үзүүлэлт юм байгаа. Өөрөөр хэлбэл орон сууцтай микро эдийн засгийн үзүүлэлт дотор орон сууцтай иргэдийн тоо, энгийн тохилог орон сууцтай гэдэг ингээд гараад ирдэг шүү дээ. Ер нь бол тэр хөгжлийн үзүүлэлтүүдийг гаргаад ирэхэд. А гэтэл одоо бид чинь ингээд 25 жил явж ирлээ. Улаанбаатар хот руу шилжээл шилжээд байдаг. Нийслэлийн одоо өрхүүдийн бараг 60 гаруй хувь нь л одоо орон сууцнд орж чадахгүй. Тэр нь яаж ярихаар санхүүжилт олдож чаддаггүй, төрөөс дэмжлэг үзүүлж чаддаггүй. Тэгэхээр сая бол яг тэр Монгол банктайгаа хамтраад тэгэхдээ засгаас нэг төгрөг гаргалгүйгээр энэ асуудлыг дэмжиж нэг 75 6 мянган иргэд орон сууцнд ороод явж байтал өөрөөр хэлбэл Монгол банктай банкуудтай Монгол банк Монгол банкуудтай засаг Монгол банк хоёрын Монголын ипотекийн корпорац холбохын угаасаа юм бүтэц байгаа байхгүй. Тэрнтэй нь ярихгүй л одоо нэг засгийн газрын гишүүн нь уртгаа төлбөрийг тэдээр бууруулна гэж тавьчихаар тэрийг хүлээгээд иргэд борлуулцгчдаг тийм л болчихж байгаа байхгүй. Тэгэхээр ер нь бол энэ жаахан судалгаатай шийдвэр гаргадаг, судалгаатай улс төр явуулах энэ асуудал маш чухал болчихоод байна л да. Ер нь бол ипотекийн зээлийн тогтолцоонд тэтгэврийн нөөц сан гэсэн нэг шинэ бүтэц одоо бас орж ирэх гээд байна л да. Хуулийн төслийг нэг одоо хэлэлцэж байна. Тэр энэ хуулиар яг ямар харилцааг зохицуулах гээд байна. Хүмүүс тэтгэврийн сантай бас андуурч ойлгоод байгаа шиг байна л да. Тэгэхээр одоо бол манай тэтгэвэр яаж ийм гэхээр нэвнэгдлийн зарчим дээр суурилсан байгаа. За ирээдүйд тэтгэвэр авахын тулд одоо төлж байгаа татвар бид бол одоо татвараа төлөөд явж байна л да. Тэгээ ирээдүйд миний авах гэж байгаа тэтгэврийн тэр хурааж хуримтлуулж байгаа мөнгийг хааш нь юунд зарцуулах гээд байна гэдэг нэг юм болгоомжлол зарим хүмүүсийн дунд байгаад байгаа. Тэгэхээр энэ нэг эргэлзээг үл ойлголцлыг та нэг ялгаж салгаж бас мэдээлж өгөөч. За тэгэл энэ нь бол сайн юм олон үр дагавартай гээд бид бол иргэдээ урт хугацааны хөнгөлөлттэй зээлээр өөрөөр орон сууцнд орох боломжийг бүрдүүлж байгаа. Ипотек гэж ярьж байгаа, моргиж гэж ярьж байгаа. За тэгэхээр тэрийг л өөрөөр би сая Монгол банк механизм ашиглаад ингээд хийсэн. Энэ бол сайн болсон гэсэн. За одоо тэгвэл иргэддээ бид ингээд 5% жилийн 5%-тай орон сууцнд нь өөрөөр зээл олгох энийг хэрэгжүүлж байна. Энэ 5% хүүгээ одоо хаана хуримтлуулах вэ гэдэг асуудал гарч байгаа. За өшөө бас мэдээж нөгөө нийгэм даатгалын. Шимтгэл бид бүгдээрээ төлдөг. Тэр нь нийгэм даатгалын сан руу ордог. Тэгээ тэрний чөлөөт үйлдвэрлэлийн хүү энэ тэр гээд ингээд байж байгаа. Энэ бүхнийг нэг санд төлрүүлье. Тэрийг эргээгээд дахиад одоо өөрөөр хэлбэл энэ Mortgage биш те, ипотек биш те. энэний багцуудыг чинь энэ 5% чинь 5% 30 жил чинь сайн нөхцөл байна гэдэг шүү хүмүүс бас худалдаж авах. Тэр худалдаж авсан орлогоос бас тэр тэтгэврийнхаа сан руу хийгээд явах. Тэгэхээр өөрөөр хэлбэл жилд манай одоо тэтгэврийн сантай болоод тэтгэврийн сан маань жилд нэг одоогийн байдлаар нэг 240 50 тэрбум төгрөгөөр нэмэгдэж явах боломжтой болж байгаа. За энэ ямар учиртай юм гэхээр одоо бид чинь бол нэг хоёр асуудалд бол маш хүнд байдалд байгаа. Нэгдүгээрт өнөөдрийн одоо бид бүхний төлж байгаа нийгмийн даатгалын шимтгэлээр өмнө нь тэтгэвэртэй гарсан ахмадууд маань тэтгэврээ авч байгаа. Өөрөөр хэлбэл тэр урд хормоогоо хойд хормоогоор өнөөх чинь гэдэг нь өөрөө энэ асуудал та. А тэгвэл одоо жишээлбэл 18 оноос 30 оны хооронд бол тэтгэвэрт гарах иргэдийн тоо бол асар ихээр нэмэгдэх юм билээ. Энэ тохиолдолд бидний төлж байгаа нөгөө нийгэм даатгалын шимтгэл чинь хүрэхээ байгаа. А нөгөө талаас уг нь бол тухайн төлсөн хүндээ одоо жишээлбэл нөгөө хөгжилтэй орнуудын ахмадууд чинь бол тэтгэвэр бол ямагт цалингийн хэмжээнээс бага байдаг. Амьдралд хөлцөхгүй болдог. Тэгтэл тэтгэвэр төлсөн учраас зарцуулалтай хэсгээс нь тодорхой хэсгийг өөрт нь хуримтлуулж өгдөг байхгүй. Тэр лүү л явж байгаа л тэгээд зөв голдрол дээр гараад ирлээ. Бас хуримтлал үүсэж явах. хэдийгээр одоо тэтгэвэрт гарах хүмүүсийн тоо нэмэгдэхэд тэтгэврийн сан хүрэлцэхтэй байсан ч гэсэн бас нэг тодорхой хуримтлал үүсээд энэ асуудал бол бас зөв голдролд ороод явж байгаа маа л гэж ингэж хэлэх байна даа. Тийм. Их хурл сарын өмнө гаргасан шийдвэрээ сая бас таслаа л да. Энэ нөгөө хүүхдийн мөнгийг ялгаргуугаар олгох тухай. Тэр хүүхдийн мөнгийг олгох тэр нэмэлт эх үүсвэр нь хаанаас гарч ирж байгаа? Сарын дотор мөнгөтэй болчихсон юм уу гэдэг шүүмжлэлийг сөрөг хүчний зүгээс бас нэлээд тавьж байгаа шүү дээ. Танд бас дүүргээс чинь нэлээд саналууд ирсэн байх. А ирсэн. Яг хав зүгээр за нөгөө адууныхаа хэрээр эцгэрж гэдэг асуудал би зүгээр ер нь бол улсын их хурлын төсвийн байнгын хороо засгийн газраас оруулж ирсэн хүүхдийн мөнгөтэй саналд бол ямар ч өөрчлөлт хийгээгүй л баталсан. Нэгдүгээр тэрийг тэмдэглээд хэлчих хэрэгтэй. А хоёрт нь бол зүгээр ер нь бол судалж үзье. Энэ орлогоос нь өрхийнх нь орлогоос хамааруулаад нэг төсөв муу байгаа юм чинь судалж үзье гэдэг ийм санал бол гарч ирсэн. Тэгээд судалж үзсэн. За тэгээд ер нь бол судалж үзээд үгүй ерөөсөө хүүхдийн хувьд бол ялгаргүй олгох нь дээр юм аа. Тэгээ энэ бол бас халамж бол биш юм аа. Хүүхэд гэдэг бол нэгдүгээрт эх орны ирээдүй, хоёрдугаарт нь бол бас бид чинь хүн ам бага шүү дээ. Тэгээ хүн ам зүйн бодлого, хүүхдээ хүн ам зүйн бодлого, хүн амаа өсгөх бодлоготой холбоотой. Ер нь бол энийг явуулъя. Ер нь боломжтой айл болгон боломжтой залуучууд болгон жишээлбэл одоо юу гэдэг 2 3 4 5 хүүхэдтэй ч юм уу ийм байх хандлага байдаг юм байна гарсан байна гээд. Ийм л хандлага судалгаагаар гарч ирсэн байхгүй юу. Тэгээд за тэгээд юу гэж юм гэхээр тэр өрхийн орлогоос хамааруулж хүүхдийн мөнгийг олгоё гэдэг тэр юугаа тогтоолын төслийн тэр хэсгээ л хүчингүй болгох ийм зүйл ийм тогтоолын төсөл орж иж байгаа засгийн газраас. Тэгээд тэрийг хүчингүй болгож байгаа. Зүгээр ер нь бол 7 сар 8 сар хүртэл бол өнөөгийнхөө одоо төсөвлөсөн 144 тэрбум төгрөг байна. Энийг ямар ч асуудалгүйгээр нөгөө сар бүрийнхээ 20 мянган төгрөгийг өгөөж явах боломжтой. Аа тэгээд өөрөөр 4 5 сард ч юм уу төсвийн тодотгол оруулж ирээд шийдчих ийм асуудал гэж ингэж хэлмээр. Хамгийн гол нь энэ бол судалгаанд үндэслэн шийдвэр байсан юм байна лээ. Ер нь бид хүүхэд дээр бол орлогоос хамааруулж тэр ингээ хасаж барьж ялгавартай хандах ямар шаардлага байна гэдэг ийм үр дүнд л хүрсэн байгаа. Одоо жишээлбэл бидний одоо ярьдаг Герман, тухайлбал Япон тэр бол төрөөс цэцэрлэгийн хүүхдийн хувьсах зардлыг өгж байгаа. Тэгээ нэг дэх хүүхэд нэг хүүхэдтэй айлд бол нэг хэмжээтэй, хоёр хүүхэдтэй байх юм бол хоёр дахь хүүхэдтэй нь 20 30% нэмээд өгч байгаа. Хүн ам зүйн бодлого гэдэг чинь бол маш чухал байна л даа. Тэгэхээр энэ бол сая энэ тогтоолын төсөлд орж манай цөөн за цөөн шиг юм энэ улсын их хурлын гишүүд л их л маргалдсан. Гэхдээ нэг зүйл дээр за энэ бол халамж биш юм байна. Энэ бол хүн ам зүйн бодлого юм байна. А хүүхэдтэй бол бас ер нь бол зэрэг энийг өгөөж явъя. За бусад бас шаардлагагүй халамж авал бас биднүүд хэтэрхий. одоо хавтгаа оруулж ирсэн нь бол буруу байж гэдэг тэр л санал нэгдлээ гэж ингэж ойлгосон. Сүүлийн жилүүдэд төсвийн хөрөнгөөр Баянзүрх дүүрэгт ер нь ямар ажлууд хийгдэв? Та тэрэн дээр нэг товчхон хариулт өгөөч. За яг манай Баянзүрх Налайх дүүрэг бол бас хүн ам ихтэй л та. Гэхдээ ер нь бас гадны орны зээл тусламжаар ч бас хангалттай олон сургууль баригдсан. 12-оос 16 оны мөрийн хөтөлбөрт суусан сургууль цэцэрлэгийн асуудал бол 16 он орооч үү дээ. Бараг бүгдөөрөө төсөвт суусан. Дээр нь энэ Чингис бонд, Самари бондын хөрөнгө оруулалтаар бол бас олон асуудал одоо шийдээд дуслаа. Тэр цахилгаан станц, эмнэлэг, сургууль цэцэрлэг гээд ингээд шийдээд дууссан. Одоо нэг л асуудал үлдсэн байгаа. Тэр нь бол энэ Баянзүрхийн тавчаараас Налайх дүүргийг 4 юм уу 6 эгнээ замаар холбох асуудал байгаа. Тэгээ энэ асуудал маань сая Хятадын засгийн газрын үлдээ зээлэнд орсон. Тийм ер нь бол тийм. Тэгэхээр Баянзүрх дүүрэгт бол дэд бүтцийн асуудал бол асуудалгүй боллоо. Сургууль цэцэрлэгийн асуудал бас гайгүй болсон. Нөгөө талд нь манай нийслэл бас сайн ажиллаж байгаа. Одоо энэ чинь 12 оны хүртэл одоо 20 хэдэн жил явж ирэхдээ гэр хорооллыг дэд бүтэцжүүлэх асуудал яригддаггүй л байлаа шүү. Тэгэхээр одоо 26, 28 Улаанбаатар хотын хэмжээнд 28 хороонд хамгийн том хороонд дэд бүтэцжүүлээ. Тэнд орон сууцтай болоод ингээл тэндээс гэрэл гэгээл гараал явчихж байгаа байхгүй. Тэнд тэгээ сургууль цэцэрлэг нь шууд очиод ингээл баригдаад Баянзүрхт гэхэд дөрвөн том хороон дээр жишээлбэл гэр хорооллыг дэд бүтэцжүүлээд нийгмийн дэд бүтэц бий болгох ийм ажлууд явагдаж байгаа. Ийм байдалтай байна л да. Улаанбаатар Налайхыг холбосон замын бүтээн байгуулалтын ажил хэзээ эхлэх вэ? Санхүүжилт нь бол шийдэгдсэн байна гэж ойлголоо. Тий, одоо ирэх хавар эхэлнэ дээ. За тий. Амгалангийн дулааны цахилгаан станц баригдсан. Дулааны цахилгаан станц Баянзүрх дүүрэг цахилгаан дулааны хувьд асуудалгүй болсон. Асуудалгүй болсон. Замууд бол ер нь Богд уулын арын зам ингээд за тэгэл энд цайз майз гэл бүгдийг холбосон шүү дээ. Тий. За бидний ярилцлагын нэвтрүүлэг үүгээр өндөрлж байна. Манай зочноор Улсын их хурлын гишүүн Уул уурхайн сайд асан Га-Оюу оролцлоо. Баярлалаа танд. За баярлалаа.